Хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын 2009 оны 95 дугаар тогтоолоор биеийн тамир спортыг хөгжүүлэх талаар төрөөс баримтлах бодлогыг баталж биеийн тамир спорт хэрэгжүүлэлтийг хүн амын амьдралын хэв маяг эрүүл аж төрөх ёсны салшгүй хэсэг болгох тамирчдын спортын амжилтыг төв дэлхийн түвшинд хүрэхэд дэмжлэг үзүүлэхийг зорилгоо болгосон бөгөөд биеийн тамир спортоор хичээлэгсдийн тоосч спортын тодорхой төрлүүд амжилттай хөгжин тамирчдын амжилт олон улсын түвшинд нэмэгдэж байгаа билээ. Гэвч биеийн тамир спортын бодлого хууль тогтоомжийг спорт бүх нийтэд хүртээмжтэй байх зарчим тулгуурлан шинжлэх, иргэдийн биеийн тамираар хичээлэх орчин нөхцөлийг бүрдүүлэхэд хувийн хөшлийн оролцоог нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг татах, урамшуулах, татварын зөв хөнгөлөлт үзүүлэн дэмжих, фитнес, йог, чиргэжүүлтийн төв клубээр үйлчлүүлэхдээ иргэд өөрийн эрүүл мэндийн даатгалыг ашиглах хэрэгцүүлэн орчныг бүрдүүлэх, төрийн зарим чигүүргийг спортын мэрэгжлийн холбоод клубээр гэрээгээр гүйцэтгүүлэх, тэдний бие даасан байдлыг дэмжих, спорт дахь допингийн эсрэг хяналтын үйл ажиллагааг олон улсын жишгт нийцүүлэн дотоодын хяналтын тогтолцоог бий болгох, шудраг бус өрсөлдөөн, ялгуурлан гадуурхалтаас урьдсан сэргийлэх зохицуултыг бий болгох шаардлагууд үүсэж байгаа юм а. Засгийн газрын 2016 оны 121-р тогтоолын хавсралтаар баталсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөний 3-2-52-т биеийн тамир спортын эрхцүүлэн орчин боловсронгуй болгож, биеийн тамир спортыг хөгжүүлэх үндэсний спортын өв соёлыг хөгжүүлэх, өвлөн уламжлах бодлого тогтолцооны шинжилгийг хэрэгжүүлнэ гэж заасан. Улсын хурлаас 2017 оны 7-р сарын 6-ны өдөр биеийн тамир спортын тухай хуулийг шинчилсэн найруулгаар баталж 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн даган мөрдөж эхлээд байна. Тус хуулиар дээр дурдсан шаардлага олон жишгийн дагуу биеийн тамир спортод төрийн оролцоо давамгаалсан тогтолцоог өөрчлөн төрийн зарим чигүүргийг спортын мэрэгжлийн холбоод клубээр гэрээгээр гүйцэтгүүлэх, тэдний бие даасан байдлыг дэмжих хэрэгцүүлэн орчныг бүрдүүлэн, эрх үүргийг тодорхой болгож, иргэдэд хүргэх биеийн тамир спортын үйл ажиллагааны чанар хүртээмж сайжруулах, иргэдийн ам нас эрүүл мэндийн тодорхой эрслээс зэргийлэх зорилгоор улсын болон орон нутгийн чанартай спортын тэмцээнийг зохион байгуулах дүрм стандартыг мөрдүүлэх, шудраг бус өрсөлдөөн, ялгуурлан гадуурхалтаас урьдсан сэргийлэх зохицуултыг бий болгосон. Энэхүү зохицуултын хүрээнд биеийн тамир спортын талаар баримтлах төрийн бодлогыг шинчлэн боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай болж байгаа. Мөн улсын хурлаас 2015 онд баталсан хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-4-т төрийн захиргааны төв байгуулаг өөрийн эрхлэх асуудлын хүрээнд хамаарах төрийн бодлогыг төслийг боловсруулж засгийн газрын хуралдаанаараа хилцүүлж батлуулна гэж заасан. Биеийн тамир спортын тухай хуулийн шинжилсэн найруулгын 6-1-2-т засгийн газар нь биеийн тамир спортыг хөгжүүлэх талаар төрөөс баримтлах бодлого боловсруулах, батлах, хэрэгжүүлэх гэж тусгасан байгаа. Иймд улсын хурлын 2009 оны 95 дугаар тогтоолоор баталсан биеийн тамир спортыг хөгжүүлэх талаар төрөөс баримтлах бодлого батлах тухай тогтоолыг хүчингү болох тухай тогтоолын төслийг боловсруулна та бүхэн танилцуулж байна. Хилэлцэн баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За цогцлоосоод баярлалаа.